Монголын бүх ард түмний спортын өвлийн 16 дугаар наадам. Монголын хүүхдийн спортын өвлийн 7 дугаар наадам. Орхон аймаг Эрдэнэт хот. Наадам зохион байгуулахороо үзүүлж байна. Монголын бүх ард түмний спортын өвлийн 16 дугаар наадам. Монголын хүүхдийн спортын өвлийн 7 дугаар наадам. Орхон аймаг Эрдэнэт хотноо нэгэн зэрэг 2023 оны 2 дугаар сарын 6-аас 13-ны өдрүүдэд болж өндөрлөө. Анх 1946 онд буюу Ардын хувьсгалын 25 жилийн ойгоор улсын анх дугаар спартакиадыг 10 гаруй төрлөөр зохион байгуулж байжээ. Улсын спартакиад нь биеийн дамир, спортын хөдөлгөөнд өргөн олон түмнийг хамруулахад чухал үүрэг гүйцэтгэсэн бөгөөд 1954 оны хүртэл 9 удаа зохион байгуулагдсан байна. Түүнээс хойш 1961 онд Ардын хувьсгалын 40 жилийн ой гүйцэтгэж, өвөл зүйн спортын төрлүүдээр зохион байгуулан цаашид уламжлал болгожээ. Орхон аймаг Эрдэнэт хот нь Монгол Улсын засгийн газрын 2018 оны 183 дугаар тогтоолын дагуу спортын өвлийн наадмуудыг зохион байгуулах эрхийн төлөө өрсөлдөж, өвлийн спортын зам талбай, тэмцээн уралдаан зохион байгуулж байсан туршлага, зочид буудал, дэд бүтэц, харилцаа холбоо зэрэг 10 гаруй шалгуур үзүүлэлтийг ангснаар наадам зохион байгуулах эрхийг авсан билээ. Монголын бүх ард түмний спортын өвлийн 16 дугаар наадам, Монголын хүүхдийн спортын өвлийн 7 дугаар наадмыг зохион байгуулах эрхийг Орхон аймагт олгосны дагуу Монголын хүүхдийн спортын өвлийн 7 дугаар наадмыг зохион байгуулах эрхийг Орхон аймагт олгосны дагуу аймгийн засаг даргаын 2023 оны А-2 дугаар захирамж гарч 300 орчим хүний бүрэлдэхүүнтэй зохион байгуулахороо байгуулагдж тус наадмуудын бэлтгэл ажил эхэлсэн юм. Монголын олимпик гэдэг энэхүү улсын хэмжээний спортын наадамд нийслэлийн 7 дүүрэг 12 аймагаас шалгарсан шилдэг 760 тамирчин өвлийн спортын 6 төрлөөр 567 медалийн төлөө өрсөлдөж Монгол улсын спортын түүхэнд нэгэн шинэ хуудас нэмлээ. Нээлтийн үйл ажиллагаа спортын ариун талбарт шударгаар өрсөлдөх, баг тамирчдыг танилцуулах чагсаалаар эхэлж, Монгол улсын төрийн талбайг мандууснаар өвлийн спортын наадам албан ёсоор эхэлснийг мэдгдлээ. Засгийн газраас барьж байгаа шинэ сэргэлтийн бодлогын хүрээнд төрийн бүтээмжийг сайжруулах, төрийн бүтээмжийг одоо тэлэх гэсэн ийм бодлого явж байгаа. Энэ хүрээндээ бас энэ маань орон нутгаар хийж байгаа энэ наадмыг бас ирж үзсэн хүмүүс маань энэ орон нутгийн сууршгийн бодлыг бас төрүүлэх болов, орон нутгийн бас энэ спортыг хөгжүүлж байгаа энэ туршлага, энэ одоо ажлыг бас орон нутгаар очиж хэрэгжүүлэх болов гэсэн ийм талтын нэлээ олон ашигтай энэ юудыг одоо судалсны хүч нь зохион байгуулж явуулж байгаа юм аа. Одоо энэ наадмыг одоо ингэж өргөн дэлгэр хийж байгаа нь өвлийн спортын наадам өгчөд нэгэн өргөн тус тэмтэй үйл ажиллагаа болж гэж үзэж байна. Улангуяа бол одоо цөөхөн хүрээлэлд байсан бол өнөөдөр маш одоо олон газрууд орж байгаа өргөн дэлгэр болж байгаа нь сонцлогтой байна. Анх одоо нутгийн зохион байгуулагч нь маш өндөр түвшинд маш олон хүнийг хамруулсан маш сайхан зохион байгуулалттай тэмцээн уралдаан зохион байгуулж байна. Одоо энэ тэмцээн зохион байгуулж байгаа Орхон аймгийнхаа Сүлэн Тамар газрын гэдэг нь тэргээд бүлэнд нь бас амжилт өсч ирлээ гэж хэлмээр байна. Орхон аймгийнхаа хүүхдийн өвлийн спортын наадамд оролцогчийн байр сууриас ирж оролцож, за өвлийн спортын наадмынхаа бэлтгэл зохион байгуулалттай ажилтай танилцж байна. За энэхүү ажлыг танилцсанаараа Баянгар аймаг зуны спортынхаа хүүхдийн наадмыг амжилттай зохион байгуулах хэрэгтэй ажиллаа гэж ингэж харж үзэж байна. Орхон аймаг бол өөрөө бас аймгийн иргэний төвчтэй хурлаар өвлийн спортыг хөгжүүлэх дэд төлбөрөөр батлсан ингэж явж байгаа. За өвлийн спортыг хөгжүүлэх дэд төлбөр батлсан нь өөрөө энэ өвлийн төрлийн спортуудыг Орхон аймагт хөгжүүлэх техник технологи одоо хангах жишээлбэл одоо цан тишүүр, сноуборд, одоо биатлон, хувцас хэрэглэл, замун одоо өвлийн нөгөө буран моцикл, цас оруулагч, чимээ цас оруулагч олон зүйлүүдийг бол энэ хөтөлбөр шийдэж өгч байгаа. А биднэрт одоо нэг дутагдж байгаа нэг зүйл бол яг мэрэгжлийн тишүүрийн цанын одоо яг ийм маш сайн дасгалжуулагч хэрэгтэй байгаа. А бид нар дараагийн хэсэгт бол энэ дасгалжуулагчдыг өөрөх дараагийн дасгалжуулагч нараа одоо нийгмийн баталгаагаар хангаж Эрдэнэт хотод тогтоом барих гэдэг олон зүйлүүд үл хийнэ. За 2011 он буюу 2004 он, 2008 онд бол одоо Орхон аймаг улсын хэмжээний одоо спортын наадмыг өвөл зуны төрлөөр бас зохион байгуулагдчихсан ийм туршлагатай аймаг аа. Тэгэд энэ наадмын үйл ажиллагаанд Орхон аймаг тэмцээн талбай, мөсний талбай, хоккейн талбай одоо уулын бүх спортын төрлүүдийн одоо зам талбайг бол маш чанарын өндөр түвшинд спортын олон улсын стандартын дагуу бол зохион байгуулж
байгуулсан. Өвлийн спортын наадмын нээлтийн үйл ажиллагаанд Орхон аймгийн авиаслык сурагчид оролцож, бидний өрөө нөхөрлөл, бидний зорилго тэмүүлэл, бидний хүсэл амжилт сэдвт үзүүлбэрийг төлөөлж, урлагийн төрөлцсөн сургалттай уран ихшиг сургуулийн сурагчид нэр төвчмийн зохиолж, бэм сүрэнгийн шаруугаан сэрсэн талыг бэхжүүллээ. Нээлтийн найруулагчаар Монгол улсын соёлын авиац сэтгэлтэн одон чимэг ажиллажээ. Анхудаа нэг дор зохион байгуулсан тус хоёр наадам нь өвлийн спортыг хөгжүүлэх, алдартай тамирчдын залгам чалааг тодруулах, хүүхдийн спортыг дэмжих, өсвөр үеийнхний дунд бие бэлтрийн боловсролыг дээшлүүлэх, тамирчдын ур чадварыг нэмэгдүүлэх зорилготой. Мөн хүн амыг эрүүл чийрэг байлгах, спортын уралдаан тэмцээнд өргөн хамруулах, ур чадвартай тамирчдыг сонгон шалгаруулах, олимп, дэлхийн хэмжээнд өрсөлдөх тамирчдын хүрээг тэлэхэд оршиж байна. Энэхүү наадам нь өвлийн олимпийн хөтөлбөрт багтдаг гүйлтийн цан, уулын цан, гүйлтийн тишүүр, шорт трек, шаптай хокей, сноуборд гэсэн спортын 6 төрөлд тус бүрийн зай ангиллаар явагдлаа. Сноуборд. Өвлийн спортын наадам сноубордын үзүүлэх тоглолтоор хэлсэн бөгөөд тэмцээнд Хан Уул, Багнуур, Баянзүрх, Төв, Орхон аймгийн 40 тамирчин оролцлоо. Сноубордын тэмцээн насан туршид, өсвөрийн 14 хүртэлх насны гэсэн 3 ангиллаар фристайл, параллел, слалом имхтэй эрэгтэй төрлөөр боллоо. Энэ удаагийн өвлийн спортын наадмын төрөлд сноуборд анх удаа орж байгаагаараа онцлогтой. Шаптай хокей. Энэхүү наадамд Орхон аймгийн Хангард багийн насан туршидын Шигшээ багийн тамирчид авраг боллоо. Тэд нэг ч хожигдлгүйгээр Монголын бүх ард түмний 16 дугаар наадамд ялалт байгуулсан бөгөөд 15 дугаар наадмын аврагын цолоо хамгаалж чадлаа. Удаах байруудад Баянзүрх дүүргийн Отхон од бласт баг мөнгө медаль, Багнуур дүүргийн хокей багийн тамирчид хүрэл медаль хүртлээ. Хүүхдийн спортын өвлийн наадамд Хангард клубийн өсвөрийн тамирчид анх удаа ган оролцож, мөн аврагын алтан медалийг хүртлээ. Харин мөнгө медалийн болцлыг Багнуур дүүргийн баг тамирчид хангажээ. Гүйлтийн цан. Монголын хүүхдийн спортын өвлийн 7 дугаар наадмын гүйлтийн цанын тишилтийн төрөлд 10 аймаг нийслэлийн 4 дүүргийн 120 гаруй тамирчин охид өвгүүд өрсөлдөж тэргүүн байрын медальтнуу тодорлоо. Харин гүйлтийн цанын багийн төрлийн бүх авралдаанд эрэгтэйчүүдийн ангилалд батлан хамгаалах яамны харьяа алдар спорт хорооны тамирчид болох олон улсын хэмжээний мастер Золбаяр ган тулгнаар нэг баг болон уралдаж тэргүүллээ. Харин нийслэлийн Баянгол багийн тамирчид мөнгө медаль, Төв аймгийн тамирчид 3 дугаар байранд шалгарч хүрэл медаль хүртлээ. Эмэгтэйчүүдийн буухад мөн л алдар спорт хорооны баг тамирчид шилдэгэн байв. Тэшүүр. Өвлийн наадмын шорт трек болон тэшүүрийн төрлийн тэмцээн Орхон аймгийн Цэнгэлдэг хүрээлэн буюу наадмын талбайд явагдлаа. Тэмцээний зам талбай нь олон улсын стандартад нийцсэн бөгөөд Орхон аймгийн тэшүүрийн холбоо болон бусад мэрэгжилтнүүд мөс тавилтыг хариуцсан ажиллажээ. Шорт трекийн төрөлд медалийн тоогоор Хөмсгөл аймаг тэргүүллээ. Уралдааныг төрөл ангилал тус бүрээр биеийн тамир спортын улсын хорооноос баталсан стандарт дүрмийн дагуу шүүсэн бөгөөд Монголын цанын холбоо, тэшүүрийн холбоо, шаптай хоккейн холбоо хамтран ажиллалаа. Мөн Орхон аймгаас гүйлтийн тэшүүр цанын спортын төрөлд шүүгчд ажилласан юм. Уралдааны зам бол ерөнхийдөө дэлхийн стандартад нийцж байгаа учраас зам талбай бол насаа байна. А сервис үйлчлэгээ одоо цасаа яг сайхан яг нөө олон улсын тэмцээн уралдаан шиг одоо засварлаж бэлдчихвэж байна. Тэгэхээр зохион байгуулахаар олон сархи цанаа базыг нэг хамт талбайтай бол барьсан талбайснаа илэрхийлэх зүйтэй баг. Наадмын тал дээр юу зохион байгуулалтын дээр бас их гоё зохион байгуулалттай явж байна. Тэгээ өмнө ийм тэмцээн бас Монголд ийм гоё зохион байгуулалттай явжсэн бас хараг л. Спартакийн хувьд бол Эрдэнэ дотод болж байгаа нь бүр яг мэдээ бас айгүй зөв сонголт ээж гэж бодож байгаа. Тэгэхээр өвлийн спортын наадам бид түрүүлсэндээ нөгөө Монголын баг өвлийн олимпик гэсэн үг. Тэгэхээр яг олон улсын спортын одоо наадмууд болдог жишгийн дагуу хийж байгаа гэж харж байгаа. Тэгэхээр ерөөсөө одоо хотоос ингээд олон аймгаас баг тамирчид ирж байгаа. Тэр болгоныг бүр боогоны буудлын дээр тий буухаас нь эхлээл бүх юм яг хуваарийн дагуу автобус унаанд бэлэн хүлээж аваад бас тухайн багтны хариуцуулсан нэг хөтөчтэй тий эмнэлгийн тусламж үйлчилгээ тэгэл юу л бүх юм яг олон улсын спортын наадам тэмцээн уралдаанууд яаж болдгийг яг тэр чигт дагуу зохион байгуулах гэж чадчих ин гэж харж. Яг л харахад олон улсын
загвараар нээл энэ төр бол яг л тийм болж байна. Тэгээ би тусгайлан одоо манай Эрдэнэ цат бол ирээдүйтэй үлийн спорт хөгжөхөд байгаль нь байна, хотынхаа хажуухан тал бааз нь байна. Дөрвөн жил нэг удаа болго Монголын бүх хортмын их наадам спорткал гэдэг маань одоо тамирчдын бүтэн дөрвөн жилийн хугацааны энэ одоо бэлтгэл жилт багцсгалжуулагчдын одоо бас ажлын үр дүн гардаг юм юм л дээ. Сүүлийн жилүүдэд бас Монгол оронд энэ өвлийн спорт бас нэлээн хөгжиж байгаа гэж би ингэж харж байгаа ойлгодог. Одоо мөсөн орднууд нэлээн хэмжээгээр баригдаж байна. Улаанбаатар хотод одоо бас дүүргүүдийн спорт хороодууд бас одоо мөсөн котоктой болж байгаа гэдэг ийм сайн шинжүүд байна. Зүгээр удирдлын хувьд манай Монгол орноос хүндрэлтэй юмнууд бий л дээ. Өвлийн спорт өгчхөд түүнийгээ давах одоо бас шийдэх аргууд нь бол энэ ерөөсөө өвлийн орднуудтай болох ийм ихлүү тавьж байгаа их баяртай байгаа. Том бол өвлийн хүүхдийн наадам маш сайхан өндөр зохион байгуулалттай болж байна гэж харж байна. Мөн зохион байгуулах комиссийн зүгээс бас хүүхдүүд анхаарч байгаа аюулгүй байдал, тэ хүртэж гарч байгаа хатуусаар үйлчилж байгаа талбай бүх талбараа үзүр үйлчилгээ бүх зүйл үйлчлэх тал дээр маш сайн анхаарал тавьж байгаа. Өвлийн наадмаас онцлж байна. Өвлийн спортын наадам сүлд дуутай боллоо. Соёлын авиац сэтгэлтэн даш донд Вимүг, Эрдэнэ түүлдвэр төрийн өмчит үйлдвэрийн газрын ажилтан Эрдэнэ Баатрин аялгуу, би Монгол тамирчин дууны анхны сонсогчт нь өвлийн спортын наадмын үзэгч тамирчид байлаа. Иймхүү өвлийн спортын наадам тамирчид дасгалжуулагчдыг алдаршуулах сүлд дуутай болж байна. Орхон аймаг Эрдэнэ хотын бэлэг тэмдэг хүчит арслангаар Монголын бүх ард түмний спортын өвлийн 16 дугаар наадмыг бэлэгдсэн бол Монголын хүүхдийн спортын өвлийн 7 дугаар наадмын бэлэгдэл уламжлал ёсоор гал хүү байлаа. Наадмын бэлэгдэл болох арсланг орон нутгийн гар урлач ээжүүд урлаж баг тамирчдад дурсгал болгон хадгалууллаа. Мөн наадмын зохион байгуулалт үйл ажиллагаатай холбоотой бүхий л ажил үйлчлэгийг орон нутгийн иргэн аж ахуй нэгж байгууллагуудаар гүйцэтгүүлсэн нь тэдэнд томоохон дэмжлэг болсон юм. Өвлийн спортын наадмын үеэр 60 хөтөч ажиллаж баг тамирчдад зөвлөн туслах, чиглүүлэх, мэдээ мэдээллээр хангах, хурдан шуурхай, чирэгдэлгүй үйлчлэх үүргийг хүлээлээ. Мөн наадмын үеэр Орхон аймаг Эрдэнэ хоттой танилцах аяллыг зохион байгуулсан нь баг тамирчдад ач холбогдолтой байлаа. Энэ жилийн өвлийн спортын наадамд оролцогчдыг анх удаа цахимаар бүртгэлээ. Мөн Монголын үндэсний олон нийтийн телевизийн спортын сувг анх удаа орон нутгаас шууд дамжуулалт хийлээ. Уралдааны зам талбайг олон улсын стандартад нийцүүлэн зассан гэд анхны тодтолоор дүүрэн наадам боллоо. 2023 онд Монголын бүх ард түмний спортын өвлийн наадам болон Монголын хүүхдийн спортын өвлийн наадмыг анх удаа орон нутагт буюу Орхон аймагт нэгэн зэрэг зохион байгуулж байгаа нь түүхэнд үлдэх томоохон үйл явдал болов. Мөн олон улсын спортын наадмын зохион байгуулалтын жишгийг нэвтрүүлснээр өмнөх спортын наадмуудаас ялгарсныг баг тамирчид, зочид төлөөлөгчид онцоллоо. Энэ жилийн наадам бол маш өргөн хүрээтэй их тамирчид оролцож байна. Ямар сайн зохион байгуулалттай. Их гоё тэмцээн болж байна. Өвлийн спортоор Эрдэнэ хотынхаа хамтрагч нар ингээд бүртгэлүүдтэйгээ нөхөрлөх өнөр сонирхолтой байлаа, гоё байлаа. Залуу тамирчид бас гадаадд бэлтгэл хийгээд ирсэн болоод энэ айгүй чансаатай сайн тэмцээн болж байна. Тэгэхээр уулын цан бол Монголд хөгжөөд бас нэлээд удаж байгаа. Тэгээд энэ жил ер нь бүх ард түмэнд хүүхд их наадамд хойлонд нь яг аль бисэр олж байна. Олимпийн төрөл наадмын хувьд гоё зохион байгуулах гоётой. Хүүхдч нар маш мундаг. Энэ тэнд тэмцээн уралдааны техникийн зөвлөгөө энэ тэнд бүх юм ойлгомжтой маш гоё тов тодорхой зохион байгуулах гоё болж байна. Тэгээд цаашдаа бас улам сайн уулын спорт мөн бас хөгжөөсэй. Энийг бас улс эх орны бодоо байгууллага удирдлагууд бас дэмжиж бас энэ уулын спортыг илүү хөгжүүлээсэй гэж хүсэж байна. Өвлийн спортын 7 дугаар наадам бол маш гоё өргөн цар хүрээтэй болж байна те. Тэгээд үйлчилгээ бас хөтөч гайдууд бас маш их тусалж байгаа. Энэ бас баяртай байна. Одоо бидэнд үйлчилгээ бол маш сайн үзүүлж ажиллаж байна. Үнтэй хурж ажиллаж байна. Тэгээд спортын төлөө хүүхдүүдийн төлөө энэ ажлыг хийж яваа Монголын ард түмэн. Манай удирдлагууд тус те та бүхэндээ бас баярлалаа гэж хэлье. Орхон аймаг бас бүх ард түмнийг бас өмнө нь бас зохиогдож байгаагаар их сайхан зохион байгуулж байна. Орхон аймгийнхаа удирдлагуудад энд энэ цасан зам дээр
бүгд зүтгэж байгаа шүүгч нартаа маш их баярлалаа. Үнэхээр сайхан зохион байгууллаа. Ер нь бол зохион байгуулалт маш сайтай боллоо гэж би л хувьдаа үнэлж байгаа. Ягаад гэвэл би олон улсын тэмцээнүүд бас ингэж орж ирсэн. Азийн өвлийн олимпиад ч ингэ 2-3 удаа оролцож ирсэн. Тэгээ ерөнхийдөө яг иймэрхүү маршрутаар явдаг, ингэж атуусаар ингэж хөргөж өгдөг зохион байгуулалт хамгаалт итэр нь ер нь бол сайн болсон гэж дүгнэж байгаа. Орхон аймгийн улсын хэмжээний хоёр томоохон өвлийн спортын наадмыг орон нутгаар зохион байгуулснаар жижиг дунд бизнес эрхлэгчдийн эдийн засгийг сэргээх, орлогыг өсгөх, хүүхэд залуучуудын дунд бие нэмэр спортоор хичээллэх сонирхлыг нэмэгдүүлэх, цаашлаад Орхон аймаг Эрдэнэ хотод шилжин амьдрах иргэдийн сонирхлыг татах гээд олон талын ач холбогдолтой наадам болсон юм. Монголын бүх ард түмний 16 дугаар наадам, Монголын хүүхдийн спортын өвлийн 7 дугаар наадам нь улсын хэмжээний спортын наадам зохион байгуулах журмын хэрэгжилтийг бүрэн дүүрэн хангаж, ийхүү амжилт тавьмдэрлэж хаалтаа хийлээ. Хаалтын үйл ажиллагаа. Монголын бүх ард түмний спортын 16 дугаар наадамд 244 тамирчин, 17 дасгалжуулагч, Монголын хүүхдийн спортын өвлийн 7 дугаар наадамд 417 тамирчин, 24 дасгалжуулагч оролцож, 567 багц медалийн төлөө өрсөлдсөн байна. Монголын бүх ард түмний өвлийн спортын 16 дугаар наадамд багийн дүнгээр тэргүүн байрыг Алдар спорт хороо, Удаах байрыг Орхон аймаг, 3 дугаар байранд Хилчин спорт хорооны баг тамирчид жагссан бол Монголын хүүхдийн спортын 7 дугаар наадамд Хөвсгөл, Булган, Төв аймгийн тамирчин хүүхдүүд шалгарч алт, мөнгө, хүрэл медаль хүртлээ. Бид бол одоо бас спортын их наадмуудад амжилттай оролцож байгаа юм түүхэн уламжлалтаа. Ингээ 16 удаа зохион байгуулагдсан энэ наадамд одоо 14 дахь удаага тэргүүн байрын шагналыг хүртлээ. Тэгээд Батлан хамгаалах яам, Цэвцэцүүчний Жанжин штаб, за Эрдэнэ дотоодтойхоо Цэвцэцүүчний 184 дугаар анги, 110 дугаар анги хамт олон одоо бас хамт олон багцтай зүгэж тамирчтайгаа өмнөөс талархаж байгаагаа илэрхийлээ. Тэмцээнийг одоо үнэхээр өндөр түвшинд сайн зохион байгуулалтаа зохион байгуулж явууллаа. Зохион байгуулалт хорооныхон доо одоо бас талархаж байгаагаа илэрхийлье. Хүүхдийн спортын их наадамд манай Өсвөл аймгийн баг тамирчид 54 хүний бүрэлдэхүүн оролцсон. Нэг медалийнхаа чадраар тэргүүн байр дорсондоо маш их баяртай байна. Энэ жилийн тэмцээн бол үнэхээр өндөр зохион байгуулалттай. Ер нь олимпийн тэмцээний зохион байгуулалтыг бол одоо анх удаа хийсэн маш их Орхон аймаг бол маш их хөдөлн яасан байна, бэлтгэсэн байна. Сайн боллоо тэмцээн. Уралдаан тэмцээний зохион байгуулах зориулалтын талбай, техник тоног төхөөрөмж, тамирчдын байр, хангамж зэрэг иж бүрэн материалын баазыг Эрдэнэ төвлөрд хариуцсан ажилласан бол Орхон аймгийн цагдаагийн газрын бий бүрэлдэхүүн, эрүүл мэндийн газрын эмч эмнэлгийн ажилтнууд, онцгой байдлын албан хаагчид, улаан загалмай нэгэмлэг зэрэг байгууллагууд нийт наадамд оролцогчдын аюулгүй байдал, эрүүл мэндийн байдлыг хамгаалан ажиллалаа. Үүнээс гадна наадам зохион байгуулахад Эрдэнэ төвлөрийн төрийн өмчит үйлдвэрийн газар, Эрдмийн, Ачит Ихт, Зэлс Эрдэнэ компаниуд гүн туслалцаа үзүүллээ. Наадмын зохион байгуулалтын талаар биеийн тамир спортын улсын хорооноос Орхон аймаг өвлийн спортын наадмын зохион байгуулалтанд өндөр жишээ тогтоолоо хэмээн үзэж байна. Мөн Орхон аймгийн ард иргэд, нутгийн өөрөө удирдах байгууллага, засаг даргын дамгын газар, Эрдэнэ төвлөрийн хамт олонд талархал илэрхийллээ. Хаастаа бас Орхон аймгийн зохион байгуулсан одоо энэ наадам бол ирсэн тамирчид дасгалжуулагч нарын бол одоо сэтгэл зүрхэнд бол үр тоногшин үлдсэн. За яг энэ шиг зохион байгуулахыг бол одоо бас хичээж ажилланаа. Үнэхээр одоо жишэг боллоо гэдгийг бол тэмцээнд оролцсон тамирчид одоо хэлж байгаа. Бидэнд урам өгч байгаа. Тэгээд тэмцээнд хамтран ажилласан бүх хүмүүс одоо талархал илэрхийлье. Урд хүч Авхайлт самба, итгэл найдвар, эв нэгдлийг нэг дур цогцлоосон монголчуудын өвлийн спортын наадмыг Эрдэнэ хотынхан орон нутгаар амжилттай зохион байгуулж олон улсын жишгт хүргэж чадлаа. Засгийн газрын тохируулагч агентлаг биеийн тамир спортын улсын хороо, Орхон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурл, Орхон аймгийн засаг даргын дамгийн газар, Орхон аймгийн биеийн тамир спортын газар, Эрдэнэ төвлөрийн төрийн өмчит үйлдвэрийн газар наадам зохион байгуулах хороо. Нөхөрлөл, тэмүүлэл, амжилт.